Шуна. Тиймээс 2014 оны их хүүхдийн эрүүл мэндийг дэмжих жил болгон зарлаж, энэ чиглэлд олон ажлыг хийхээр төлөвлөж байгаа тухай салбар ямнаас өнөөдөр мэдээлсэн юм а. Сүүлийн 10 гаруй жилд жирэмсэн эхчүүдийн дунд бэлгийн замаар дамжих халдвар өндөр, төрөлхийн тэмбүү өвчтэй хүүхэд хүртэл төрж байна гэж эрүүл мэндийн салбарынхан мэдээллээ. Нийт халдвар төвчны 35% бэлгийн замаар дамжих халдвар эзэлж байна. Мөн эмгтээчүүдийн дийлэн хувь нь жирэмсний болон төрхийн хүндрэлтэй төрж байгаагийн гол шалтгаан бол эргэн тогтолцооны ямар нэг суур өвчтэй түүнийг эмчлүүлдэггүйтэй холбоотой гэлээ. Тиймээс эрүүл ихэс эрүүл хүүхэд төрүүлэхэд олон талаас анхаарах хэрэгтэй гэж эрүүл мэндийн яамнаас үзэж байна. За бидний олон асуудлууд шийдэх зорилт тавьж байгаагийн хамгийн одоо ихэнх тавигдж байгаа зүйл бол их хүүхдийн эрүүл мэндийн асуудлыг эхний ээж нь тавьж шийдэх ёстой гэдгийг та бүхэндээ өнөөдөр одоо зориуд бид нар зарлж их хүүхдийн эрүүл мэндийг дэмжих жилийнхаа нээлтийг хийж байгаа. Сүүлийн жилүүдэд дутуу төрөлт огцом нэмэгдсэн. Үр хөндлөлтийн та буурахгүй байгаа. Өсвөр насны охтын жирэмслэлт их, нэрийн тосломж үйлчилгээ хангалтгүй зэрэг олон бэрхшээл энэ салбарт тулгамдж байна. Энэ бүхэнтэй тэмцэхийн тулд хамгийн эхлээд төрөх насны бүх эмэгтэйчүүдийг бүртгэх ажлыг хийхээр болжээ. За хуучин бол гэр бүл төлөвлөлтийн аргыг эмэгтэйчүүд маань гэр бүлүүд мэддэг байсан ийм ийм аргаар одоо жирэмснээс сэргийлж болдог гэж тэгвэл одоо бараг 50% нь энэ аргаа мэддэггүй, энэ талын ойлголт байхгүй. Тэрнээсээ болоод гэр бүлөө төлөвлөлдгүү ямар нэгэн архаг өвчтэй байхдаа жирэмсэлдэг юм уу, аль эсвэл өөрийгөө эрүүл жүлэгтэй байхдаа жирэмсэлдэг ч юм уу, ийм тохиолдлууд гарч байгаа. Үр хөндөлт маш ихсэж байна. Их хүүхдийн эрүүл мэндийг дэмжих жилд 8 чиглэлээр 90 ажил төлөвлөсөн тухайга өнөөдөр эрүүл мэндийн сайд аймагуудын эрүүл мэндийн удирдлагуудад цахимаар танилцууллаа. Мөн иргэд үйлчлүүлэгчдэд зориулсан ай доктор эрүүл мэндийн зөвлөгөө мэдээлэл өгдөг цахим хуудсыг нээж байгаагаа мэдээлсэн юм а. Манай улсад жилдээ хамгийн